За 2-300 тодруулъя. Бид энэ ковидын тухай хөл батлаад 5 жил боллоо. Тэгээ үрдэн бол нэг сайн одоо бас гарсангүй л дээ. Өвчл борохгүй бай, нас оролт маш их одоо нэмэгдэж байна. Тэгэхээр энэ одоо хуулийг сунгаснараа бас ямар үрдүн гарна та бүхэн тооцож байгаа юм. Цаашдын ковидтой тэмцэх энэ одоо арга, онцгой хүмүүсийн арга, стратеги, тактик, хөтөлбөрөө одоо хэрхэн яаж одоо өөрчилж ямар одоо үрдүнд одоо бас хүрнэ та бүхэн тооцож байгаа гэдэг бас товчхон хэлж өгөөч. Хоёр дахь асуудал нь энэ эрүүл мэндийн даатгалын сангийн хөрөнгөт холбоотой асуудал яриадах юм байна гэхэл сая да. Эрүүл мэндийн даатгалын сангийн хуулийг бас хуульч тийм зарчимч тийм засгийн газар дангаараа бас мэдээ шийдчихдэг юм л да. Ядаа тэр захиран зарцуулах эрхийг нь засгийн газар журам гаргаж баталж хэрэгжүүлнэ гэж хэрүүл болгож байгаа хооронд тэр үндэсний зөвлөлд нь гурван талд үндэсний зөвлөлд нь өгөлдөө. Үндэсний зөвлөл нь толгойдох тэр журмыг гаргаад сангуужилтийн одоо шийдээ явуулна гэдэг. Тийм одоо зарчмаар явах юм бол наадах чинь зарчимтайгаанч хуультайгаанч бол нийцсэн шүү дээ. Ингиж одоо бас өгсүүлж бол болохгүй юм уу? Хоёрдугаарт энэ хууль сунгагдсанаар энэ эрүүл мэндийн ажилтнуудынхаа нийгмийн хамгаалалтыг сайжруулахтай холбоотойгоор хамгаалалт одоо хэрэгслийн хангамжийг сайжруулахтай холбоотойгоор ямар одоо арга хэмжээ авахар бас таа бүхэн бас төлөвлөж байгаа юм бэ? Ер нь бол нийгмийн эрүүл мэндийн даатгалын сангийн хуульд үлдэгдэл бий гэж авахсан сайд яриад байгаа юм. Тэгээ миний тооцоогоор баруун үлдэгдэл одоо эрэг жилийнс бол наадах чинь алдагдaltaй болоод засгаас татаас авдаг тогтолцоор орно доо. 280 тэрбум төгрөг энэ жил үлдэгдлээс санхүүжүүлгээд төсөв баталчихсан. Тэгээс хааштай болоо наадчих ингээл болоо яваад байна. Нөгөө талаасаа жил болгон тэглэнэ гэж бас одоо зарчим ярьж болохгүй л дээ. Яг нарийн яривал эрүүл мэндийн тухай хуулиараа гамшиг нийтийг хамарсан энэ халдварт өвчний чинь санхүүжилтийг эмнэлэг тусламжийн үйлчилгээг төр хариуцах хуультай шүү дээ эрүүл мэндийн даатгал эрүүл мэндийн тухай хуулиараа. Тэгээс засагт одоо бас хөрөнгө байхгүй болоод бас ийм хүндрэлтэй үед нь бол эрүүл мэндийн даатгал санхүүжүүлье гэж би өөртөө ойлгож байна. За чинь зөрөг гүшүүнд нэг минут юм ч үгүй. Эрүүл мэндийн даатгал эрүүл мэндийн тухай хуулиар бол төр одоо хариуцнаа гэсэн бүр тодорхой хуулийн заалттай. Төсөв сангийн одоо хүндрэлтэй байгаа нөхцөлд бол эрүүл мэндийн даатгал сангийг бас зарцуулъя гэж байгаа. Эрүүл мэндийн даатгалын тухай хууль чинь бол нийтийн хамарсан гамшигтай тэмцэх зарцуулагдггүй тухайн хүн өөрөө эмнэлгийн тусламж үйлчилгээ авахтаа зарцуулах ийм хуультай ийм зарчимтай юм. Ядаж одоо энийг нь таа хүн хүндэтгээд засгийн газар журам баталж хэрэгжүүлэн санхүүжилт олгоно гэж ингэж оруулж иж гүшүүдийг хэрүүл олгож яхаараа үндэсний зөвлөлд нь тэр журмыг нь батлаад үндэсний зөвлөлд нь санхүүжилт одоо олгох тэр одоо эрхийг нь одоо өгөөвчл эн чинь хаана тэгэд ойлгоцоод нэг юм явж болно шүү дээ. Засгийн газар дангаараа одоо шийдвэрлэж болдоггүй мөнгөл гэж одоо бас яриад байна. Өрөнгө аймгийн нэг баян бүрд самт баян гол гэд гурван суманд нэг эмнэлгийн унаа гэдэг юм анх цайд амар шатрын цайд энэ гурван асуудлыг бас нэг яралтайсан шийдээд бас өгчвөө сайн байна. Харин сумд явуулын лаборатори одоо явуулж өгч гэж хүсэлт гаргаад байгаа. Энийг бас нэг ойр хугацаа шийдэж өгч гэсэн юм хоёр хүсэлт. За эхлээд эрүүл мэндийн сайд хариулъя. Их болт. За чин зөрг гишүүний асуултанд хариулъя. Энэ хуулийн заалтуудыг бол сайн ойлгож байгаа. Одоо хамгийн гол нь өрхийн эрүүл мэндийн төвүүд маань энэ хуулинд заалтанд өөрчлөлт ороагүй гэж бож энэ бас зарим тохиолдолд гүйцэтгэлээр санхүүжих төсөв авч чадахгүй хэцүү байдалд байгаа. Хамгийн гол нь халдвар төвчин гэдэг юу тоо гэдэг онш тавигддаг. Энэ дээр бас яг ийм зохицуулалтын алд юунууд байгаа маа. Тэгэхээр одоо энэ ковид юм уу одоо энэ заалтаар нь өөрчлөлт өгчүүл одоо бид нар бас энэ санхүүжилтийн олгоход бол ямар нэгэн тийм асуудал байхгүй. Ингэснээрээ тэр тухайн эрүүл мэндийн ажилт хамгаалах хөвц сэргсэл цалин урамшууллаа аваад явах тогтолцоонууд бүрэн бүрдсэн тарифын өөрчлөлтнөр нь оруулаад өгцөн байна. За энэ ковидын үед зориулсан сангийн сайд эрүүл мэндийн сайдын хамтарсан тушаал гарсан. Энэ дээр бас энэ тарифын өөрчлөлтөн дээр өөрчлөлтүүдийг оруулсан. Энэ дээр тухайн эрүүл мэндийн байгууллагын цалин хувийн хамгаалалт хэрэгсэлгээ бүх хөртгөнжинг бодож тооцож оруулсан энэ тарифуд байгаа. Тэгэхээр тухайн байгууллагууд маань гүйцэтгэлээрээ санхүүжилтээ аваа явах юм бол энэ хувийн хамгаалалт хэрэгсэл болон цалин урамшуулал илүү цагийн юмдар бол ямар нэгэн асуудал гарахгүй ингээд энэ төсвөөр зохицуулагдаад явах юм боломжийг бол бүрдүүлж өгсөн байгаа. За тэр явуулын PCR онцлогын лабораторийг бол бидний судалж байгаа. Үнэхээр бас тэр зооны зөвчин судлын үндсийн төвдөр бол дийлэнх ажилчид нь халдвар авсан бас хэцүү байдалтай байгаа.
энэ дээр бас бидний зохицуултыг хийж байгаа. За тэр гурван машины асуултууд асуудлыг одоо энэ дараагийн энэ тоног төхөөрөмж болон энэ эмнэлгийн бэлэн байдлын юм дээр худалдаа авалтан дээр бол зохицуулах хийж гарч ирэх байхаа. За сангийн сайд нэмж харуулъя. За нэмж харуулъя. За Чинзориг сайд бол энэ эрүүлэндийн даатгалын тогтолцоог маш сайн мэдж байгаа. Мэдсээр үйл ингээд сэн сэн асуулт. Бид энэ хуулийг баталж өгөөд жил болгон энэ сангийнхаа зарцуултыг бүрэн хийх ёстой шүү, тэг үлдэлттэй байх ёстой шүү гэд ингээд хуульчилсан. За энэ жилийн 1.2 их 80 төргийн нэгэн дат эрүүлэндийн даатгалын сан дотор ч зөвхөн одоо шимтгэлээрээ нэг 380 тэрбум, за бусад нь бүгдийн төрөөс татаасаар өгч байгаа төсөвдөрөөс ингэж явдаг. Тэгэ энийг одоо салбар нь өөрөө сөхрөөд ийм хүнд байгаа үед хэмнээд яваад иж болохгүй юм байна. Өөрөөр хэлбэл даатгуулагч нь өөрөө ковид тусчаад байна. Тэгэхэр чин даатгалын сангаас нь мөнгө нь гаргана шүү дээ. Харин тэрийг хэрхэн яаж зарцуулах вэ? Ямар хэмжээнд, ямар хурдтай гаргах вэ гэдгийг бол эмдүүц шийднэ. За дээрэс нь тэр тарифыг бол хуулиараа сангийн сайд, эрүүл мэндийн сайдын хамтарсан тушаалаар гаргадаг. За тарифыг энэ өнгөрсөн хугацаанд 2 удаа шинжиллээ. Сүүлийнх нь 2 хоногийн өмнө шинжилж гаргасан, тарифыг нэлээд нэмж тавьсан. За энүүгээр одоо эрүүл мэндийн салбарт яг улаан бүст ажиллаж байгаа ковидтой дэмжиж байгаа эмч эмнэлгийн ажилтнууд цалин 50% нэмэгдэн. 50% нэмэгдэж байгаа. За энэ нь бол эрүүл мэндийн даатгалын сангийн тэр багц үйлчлэгэн дотор тариф дотор шингэн явна. Таны ярьж байгаа тэр одоо туслах материал энэ нөгөө зүйлүүд нь байна. Бүгд энэ тариф дотор ороод одоо хувийн ч вэ, улсын ч вэ эмнэлгүүд өөрсдөө энийгээ бэлтгээд худалдаа авалтуудаа хийгээ явна. Ямар нэг тийм төвлөрсөн худалдаа авалт байхгүй. Ийм зарчмаараа л явна. За Чинзориг шүнт 1 минут нэмчихвэ. Би над даатгалын чинь жоохон баримжаа хална л да, жоохон сайда. Тэгэхээр тэр засгийн газар журмыг нь батлна гэд ингээд хууль оруулж ирээд хэрүүл болгоод байна. Наадхаа чинь засгийн газар дангаараа мэддэггүй зарчимтай юм аа. Тэр гурван талын одоо оролцоотой засгийн газар та өнцөө зөвлөлийн гишүүн нөө сангийн сайд. Хуралдаа харин очилт оролцсон юм уу? Эрүүл мэндийн сайд, нэг Монголын сайд гур оролцоо. Тэгээ эцэд үйлдвэрчний төлөөтэй гурван талын төлөөлөл эн чинь их хурлын дэргэдэх байгууллага. Засгийн газрын дангаараа мэдэх зарцуулах мөнгө биш гэдэг ингээд гурван талт удирдлага бүтц бий болгож ирж байгаа юм шүү дээ. Засгийн газар дангаараа мэдэж оруулна гэдэг ингээд журам батлах хэрэгэл болгохын хооронд тэр гурван талт үндэсний хороо, үндэсний зөвлөл нь хэрийг одоо тэр зарцуулах тэр журмыг нь одоо баталж өгнө гэдэг хуулинд оруулчихаа л би таа хүн дамжинд зөвлөлж өгөх гэдэг юм шүү дээ. Тэгэхээр чинь одоо засгийн газар ихэнх мөнгөний өгж байгаа гэдэг ингээд мохрол ядаж болохгүй шүү дээ. За одоо